За юуны өмнө энэ амралтын өдрийнхөө цаг завыг гаргаад энэ холбооны тэргүүнийг сонгох болон цаашдын зорилго чиглэлийг тодорхойлох хурлд цаг заваа гарган ирж оролцож байгаа та бүхэнд их баярлалаа. За тэгээд сонгуул явагдлаа. Энэ сонгуул надтай хамт шударгаар өрсөлдсөн лавгад бас баяр хүргэе. Тэгээд өөрийнхөө санал бодлыг саналаа хэлээд ингээд өчтөө оролцсон их баяртай байна. За ингээд та бүхнийхээ одоо саналаар өгсөн үүрэг хариуцлага одоо энэ тэргүүн гэдэг албан тушаал маань одоо дагаад том хариуцлага ирж байгаа гэдгийг угаасаа би дотор нь ороод ажиллаж байсан юм болохоор мэдж байгаа. Ер нь бол тийм болохоор л одоо хүн болгон би чихгүй гэж ингэж хэлсэн. Тэгээд ямар ч байсан та бүхнийхээ ихтгэл найдварыг алдахгүй үзээд алдъя л гэж бодож чинь ямар ч байсан бүх сэтгэл зүрхээрээ одоо ажиллана гэж бодож байна. Ингээд түрүүний ярьсан хэлсэнчлэн энэ холбооны маань үндсэн зорилго чиглэл өөрчлөгдөж байгаа энэ үед одоо түрүүний ярьсанчлан одоо бит бус хийжсэн үйл ажиллагаануудаа бид нэр бүгдээрээ албан ёсны болон бит болгож ямар нэгэн зорьсон зорилготой болгоод тэр зорьсон зорилготой хүрэхин төлөө л одоо хамаг чадлаараа ажиллая гэж одоо бодож байна. Багийнхныхаа хүмүүс тэгж хэлж байна. За ингээд энэ ажил бол угаасаа ганцхан хүний тоглолт, ганцхан хүний үүрэг хариуцлага ажил байдггүй гэж түрүүн ярьж ирсэн. Тэгээд энэ бол багийн тоглолт байдаг. Манай одоо энэ 10 жил нуруунд дээр үүрч ирсэн манай холбооны баг бол үнэхээр сайн баг. Яг өөрсдийн одоо хийдэг ажлуудаа бүгдээрээ олон жил хийсээр ягаад гарсан. Тэгээд яг өөрсдийн гэсэн оногцсон үүрэгтэй тэрийг ингээд бүр чин сэтгэлээсээ олон төсөний төлөө хийсээр ирсэн. Үнэхээр сайн баг. Сайн баг болохоор л ингээд нуруунд ирэх ажил нь амжилттай сайн байсан. Тийм болохоор сайн баг гэдэг бол их чухал гэдэг юм. Тэгээд цаашд энэ ажилдаа бол би миний хуучин одоо энэ дотор нь орж ирсэн хамт олон багт маань орж ажилласаа намайг надтай хамтран ажилласаа гэж би одоо хүсэл гаргаж байна та бүхдийг. Түүнээс гадна өнөөдөр ингээд манай холбоонд оролцъё ингээд удирдах зөвлөлд чинь оролцъё үйл ажиллагаанд чинь идэвхтэй оролцъё гэдэг ингээд хурлд маань дэмжиэд хүрээд ирсэн одоо энэ залуу сайхан болсон өчнүүд байна. Та нарыг одоо батушиг байна. Харамзай ихч байна, мөнхөө ихч байна, лавга, найрамдал та бүгдийгээ бас манай энэ багт нэмэгдэн орж одоо бас ажилласаа, шин сайхан санаачлаг санаа ажлууд гаргаасаа, тэгээд тал бүрэлсээ тэр түрүүний ярьсан одоо ямар нэгэн community center-тэй болёо. Санхүүгийн хувьд би дааж, бусдаас хараад биш, санхүүгийн хувьд би дааж ажиллая гэсэн юм үндсэн зорилготой ингээд бүгдээрээ нийлээд хамтарч ажиллая гэж урилмаар байна. Хүсмээр байна. Алайтаа.